Вау. Ямар гоё хамтарсан компанитай ажиллав. За, Хүнс комплекс компаниас ийм гоё илгээмж иржээ. Шинэ бүтээгдэхүүний дээж ирсэн байна. Бүгдээрээ нэг хамтдаа unboxing хийж үзье. За, ийм гоё мэндчилгээтэй шинээр танилцъя гэж бичсэн байна. Манай хурд хамтлагийнхны зурагтай. За, ямар гоё гоё бүтээгдэхүүн явуулсан юм бэ? Шинэ бүтээгдэхүүний дээж юм шиг байна. Шинээр танилцсан компанид ажлынхаа хүрээнд бидэнд хоёр шинэ төрлийн бүтээгдэхүүнийхээ дээжийг явуулсан байна. Smoked bacon, шарсан хаанах. Эрхэм харилцагч танд энэ өдрийн мэндийг хүргэе. Хүнс группийн Хүнс комплекс уур амьсгал компани хамт олон болон Монгол улсын төрийн сойрхолд хурд хамтлаг нар хамтраад шинээр танилцгээд ийм гоё компанид ажлыг өрнүүлж байгаа юм байна. Шинэ зүйл гэдэг бол за, шинэ зүйл гэдэг бол миний хувьд дандаа л одоо догтлол тий, шинэ excitement юм. Шинэ мэдрэмж гэж бодож байна. За, тэгээд шинэ зүйл гэдэг бол шинэ бүтээл, оновчтой санаа, бас ийм гоё сюрпризийг илдэг шүү. За, тэгээд бас бүтээгдэхүүнтэй холбогдооч дээр миний хувьд яг шинэ зүйл гэдэг бол яг хүнд юм шинэ мэдрэмж төрж байгаа зүйлийг хэлдэг болов уу гэж боддог. Шинэ бүхнийг хамтдаа эхлүүлдэг, хамтдаа хөгжүүлдэг Хүнс комплексын тав маш их баярлалаа. Манай Хүнс комплекс маань ийм чанартай бүтээгдэхүүнээс Монгол улсдаа үйлдвэрлэж, шинэ стандартыг бүтүүлсээр ирсэн. Хүнс комплексийн хамт олондоо гоё энэ шинэ бүтээгдэхүүнийхэн дээжээс бэлгэлж байгаад баярлалаа. Тэр харилцагчтай маш их баярлалаа. Тэгээд амжилтнаас амжилт хүсье. Хүнс комплекс компанийнхаа хамт олонд McKinsey and Partners TMZ компани нэрийн өмнөөс баярлалснаа илэрхийлж байна. Энэ Хүнс комплексийн хамт олноос баяр хүргье. Тэнгэр даатгалын зүгээс хамтран ажилд үргэлж таатай байдаг шүү.